Дөгс хүчит бурхны үгийн уншилгын дээжис. Цор ганц бурхан өөрөө. 2. Бурхны зөвхт цан чанар. Бурхны өөр хилэн нүгдмлагаад хүнд мэдэгддэггүй боловч хүн халтхыг төвчдөггүй. Мунхаг мэдлэггүй бүх хүн төрлөختөнд хандах бурхны хандлага нь үндсэндээ өршөөл хүлээцтэй байдалд үндэслэдэг. Нөгөө талаар түүний өөр хилэн нь асар урт хугацаанд альва зүйлсэд талдлагдж байдаг. Энэ нь хүнд мэдэгддэггүй. Үүний үр дүнд бурхан өөр хилэнгээ үзүүлж байгааг харах нь хүний хувьд хэцүү байдаг бөгөөд түүний өөр хилэнг ойлгоход ч бас хэцүү байдаг. Ийм болохоор хүн бурхны өөр хилэнг чухал бус гэж үздэг. Хүнийг уучлж өршөөх бурхны хамгийн сүүлчийн ажил, хамгийн сүүлчийн алхам хүнд хүрч ирэх үед өөрөөр хэлбэл бурхны эцсийн өршөөл сүүлчийн анхааруулга хүнд хүрэх үед хэрвээ хүн бурхныг эсэргүүцэх өмнөх аргаа хэрэгэлсээр гимшигин тулд ямар ч хичээл чармаалт гаргахгүй буруу замаасаа эргэхгүй дүүний өршөөлийг хүлээн зөвшөөрөхгүй бол бурхан дүүнд хүлээцтэй төвчээртэйгээр хандхаа болно. Эсэргээр энэ үед бурхан өршөөлөө буцаан авах болно. Үүний дараа тэр зөвхөн өөрийн өөр хилэнгэл илгээн. Тэр өөр өөр арга хэрэглэн өөр хилэнгээ илэрхийлж болдог ба өөр өөр арга хэрэглэн хүнийг шийтгэж устгахчиж болдог. Содом хотыг устгахдаа бурхан гал ашигласан нь хүмүүс юм уу? Ямар нэг зүйлийг бүрмөсөн үгүй хийх хамгийн хурдан арга нь байсан юм. Содомын ард иргэдийг шатаасан нь тэдний махан биеийг устгаад зогсохгүй, тэдний сүнс, сэтгэл, биеийг бүхэлд нь устгаж, энэ хотод байсан хүмүүс материаллык ертөнц болоод, хүнд үл үзэгдэх ертөнцийн аль алинд оршин тогтнохыг боловсон. Энэ бол өөрийн уур хилэнг харуулж илэрхийлдэг бурхны нэг арга зам юм. Ийм илрэл ба илэрхийлэл нь бурхны уур хилэнгийн мөн чанарын нэг тал төдийгүй бас бурхны зөвд зан чанарын мөн чанарын илрэл билээ. Бурхан уур хилэнгээ илгээх үедээ ямарч өршөөл өгөөмөр сэтгэлийг харуулхаа болдог. Мөн өөрийн хүлээцтэй байдал төвчээрийгч цаашид харуулдаггүй. Үргэлжлүүлэн төвчээртэй байж өршөөлөө дахин хүртээж хүлээцтэй байдлаа дахин нэгэнтэй хайрл гэж түүнийг ятгах чадах ямарч хүн зүйл эсвэл учир шалтгаан гэж үгүй. Харин ч өөрийн хүсснийг хийхийн тулд бурхан ганц ч хорм эргэлзэхгүйгээр өөр хилэн сүр жавхлангаа илгээх бөгөөд этгээр зүйлийг өөрийн хүсэлд нийцүүлэн хурдан туйлбартай хийх болно. Энэ нь хүний халтхыг төвчдөггүй өөрийн өөр хилэн сүр жавхлан илэрхийлдэг бурхны арга зам юм. Мөн энэ нь түүний зөвд зан чанарын нэг талын илэрхийлэл билээ.
Бурхан хүний төлөө санаа зовж, хүнийг хайрлаж байгааг хүмүүс харах үедээ уур хилэнгэн олж мэдж, сүр жавхлангэн харж, зөрчлийг тэвчдэггүй гэдгийг нь мэдэрч чаддгүй. Эдгээр зүйл нь Бурханы зөвд чанар гагцхүү өршөөл, хүлээцтэй байдал, хайрын зан чанар юм гэдэгт итгэхэд хүмүүсийг үргэлж хүргэдэг. Гэвч Бурхан хотыг устгаж, хүмүүсийг жигшхийг харах үед хүнийг сөөрүүлэх түүний уур хилэн болон сүр жавхлан нь түүний зөвд зан чанарын өөр нэг талыг зэрвэс харах боломжийг хүмүүст олгодог. Энэ бол Бурхны зөрчлийг тэвчдэггүй байдал юм. Хүний халтхийг тэвчдэггүй Бурхны зан чанар нь альва бүтээгдсэн зүйлийн төсөөллийг даван гардаг бөгөөд бүтээгдээгүй зүйлсийн дундаас нэгэн ч үүнд хөндлөнгөөс оролцож нөлөөлөх чадваргүй. Үүнээс ч илүүтэйгээр үүнийг хуулбарлаж дуурайж чадахгүй. Тиймээс Бурхны цан чанарын энэ тал нь хүмүүсийн хамгийн сайн мэдэх ёстой зүйл юм. Бурханд өөрт нь л ийм зан чанар байдаг ба Бурхан өөрөө л ийм зан чанарыг эзэмшдэг. Хорон муу, харанхуй бүдүүлэг, тэрслүү байдал болон сатаны ёрийн муу үйлсийг хүн төрлөختнийг завхруулж залигдаг үйлсийг Бурхан үзэн яддаг учраас өөрийг нь эсэргүүцдэг бүх нүгэлт үйл хэргийг жигшдэг учраас мөн өөрийн ариун бузартаагүй мөн чанарын улмаас Бурхан ийм зөвхт зан чанартай байдаг. Үүнээс болж ямар ч бүтээгдсэн эсвэл бүтээгдээгүй зүйлс өөрийг нь илт эсэргүүцэж сөрхийг тэр тэвчихгүй. Түүний нэгэнтэй өршөөл үзүүлж эсвэл сонгож байсан хүн түүний зан чанарыг уурлуулж тэвчээр хүлээцтэй байдлын зарчмыг нь зөрчгөл юм бол тэр өчүүхэн төдийч өршөөлгүйгээр тэнгилзэлгүйгээр өөрийн зөвд зан чанарыг буюу хүний халтхыг тэвчдэггүй зан чанарыг илрүүлж гаргах болно. Бурхны уур хилэн бол бүх шудрах хүч болон бүх эерэг зүйлийн баталгаа юм. Бурхны үг, бодол, үйлдэлийн эдгээр жишээг ойлгосноор чи Бурхны зөвхт зан чанарыг буюу халдж болшгүй зан чанарыг ойлгож чадах уу? Эцсийн эцэст Бурхны иймэрхүү зан чанарыг хүн хэр их ойлгож чадхаас үл хамааран энэ нь Бурхны өөрийн цор ганц зан чанарын нэг тал билээ. Бурхны халтхыг тэвчдэггүй байдал нь түүний онцгой мөн чанар юм. Бурхны уур хилэн бол түүний онцгой зан чанар. Бурхны сүр жавхлан бол түүний онцгой мөн чанар юм. Бурхны уур хилэнгийн цаад зарчим нь зөвхөн түүний эзэмшдэг ялгамж чанар болоод байр суурийг төлөөлдөг. Энэ нь бас цор ганц Бурхны өөрийн мөн чанарын бэлэг тэмдэг юм гэдгийг дуртахын ч хэрэггүй. Бурхны зан чанар бол түүний төрөлхийн мөн чанар билээ. Цаг хугацаа өнгөрөхийн хэрээр энэ нь огтхонч өөрчлөгддөггүй, мөн байршил солигдох болгондож өөрчлөгддөггүй. Түүний төрлөх зан чанар нь түүний үгийн мөн чанар юм. Тэр өөрийн ажлыг хин дээр хэрэгжүүлдгээс үл хамааран мөн чанар нь өөрчлөгддөггүй. Зөвд зан чанар нь ч өөрчлөгддөггүй. Хүн бурхныг
уурлуулах үед түүний илгээдэг зүйл нь түүний төрлөх зан чанар юм. Энэ үед түүний уур хилэнгийн ардах зарчим өөрчлөгддөггүй. Түүний цорын ганц ялгамж чанар байр суурьч өөрчлөгддөггүй. Мөн чанар нь өөрчлөгдсөн учраас эсвэл түүний зан чанар өөр элементийг бий болгосон учраас тэр уурлдгүй. Харин өөрийг нь эсэргүүцэх хүний эсэргүүцэл түүний зан чанарт халддаг учраас уурлдаг. Хүн бурхныг эрээ цээргүүгээр өдөөн хатгах нь бурхны ялгамж чанар болон байр суурийг ихэд сордог. Бурхны үзэл бодлоор бол хүн түүнийг сорих үедээ түүнтэй тэмцэлдэж, түүний уур хилэнг туршиж байдаг. Хүн бурхныг эсэргүүцэх үед, бурхантай тэмцэлдэх үед, бурхны уур хилэнг тасралтгүй турших үед, өөрөөр хэлбэл бас нүгэл өргөн тархах үед бурхны уур хилэн аяндаа илэрч харагдана. Тиймээс бурхны уур хилэнгийн илэрхийлэл нь бүх муу ёрийн хүч оршин байхаа болно гэдгийг билэгддэг. Дайсагнагч бүх хүч устгагдана гэдгийг билэгддэг. Энэ бол бурхны зөвхт зан чанарын цор ганц байдал бөгөөд энэ нь бурхны уур хилэнгийн цор ганц байдал билээ. Бурхны эрхэм чанар болон ариун байдал соригдох үед мөн шударга хүчнүүд хаагдж хүнд харагдахгүй байх үед бурхан уур хилэнгээ илгээх болно. Бурхны мөн чанараас үүдэн бурхантай арсалдаж эсрэг үүсэлдэж түүнтэй тэмцэлддэг газар дээрх бүх хүчин ёрийн муу завхарсан шударга бус юм. Тэдгээр нь сатанаас гардаг ба түүнд харьяалагддаг. Бурхан шударга гэрэлгийг ээтэй өөсөвгүй ариун учраас бурхны уур хилэн дүрлцхийн хамтаар ёрийн муу ялзармал сатанд харьяалагддаг бүх зүйл үгүй болох болно. Бурхны уур хилэн асах нь түүний зөвд зан чанарын нэг илэрхийлэл боловч бурхны уур хилэн яавч өөрийн байг ялгуурлдгүй эсвэл зарчимгүй байдаггүй. Эсэргээр бурхан огтхонж хурдан уурлдаггүй. Мөн өөрийн уур хилэн болон сүр жавхланг яаран харуулдаггүй. Түүнчлэн бурхны уур хилэн мэддэхүйц хянагдж хэмжигдэж байдаг. Үүнийг хүн уурлаж бухимдан уураа гаргадагтай огтхонж харьцуулшгүй. Библиэд хүн бурхан хоёрын хоорондох маш олон яриа тэмдэглэгдсэн байдаг. Энэ хүмүүсийн зармийнх нь үг өнгөцхөн мэдлэггүй ягаад хүүхдийн шиг байдаг боловч бурхан тэднийг цохон унгаагүй мөн тэднийг яллаагүй. Ялангуяа Йовын шалгалтын үеэр Йовд хэлсэн үгийг нь сонссныхон дараа Йохова бурхан Йовын урван найз болон бусад хүмүүст хэрхэн хандсан бэ? Тэр тэднийг ялсан уу? Тэдэнд хэлгэнсэн үү? Тэрээр ямарч ийм юм хийгээгүй. Харин ч тэдний төлөө гуйж, тэдний төлөө залбир гэж Йовд хэлсэн. Нөгөө талаар бурхан тэдний алдааг үнэн сэтгэлээсээ авч үзээгүй. Эдгээр тохиолдол нь бүгд завхарсан, мэдлэггүй хүмүүст ханддаг бурхны үндсэн хандлагыг төлөөлдөг. Тиймээс бурхан уур хилэнгээ гаргах нь
ямартайж өөрийн сэтгэл санааны байдлыг илэрхийлж гаргаж байгаа явдал биш юм. Бурхны уур хилэн нь хүний ойлгодог шигээр уур хилэн нь бүхэлдээ дүрсхийн гарч байгаа хэрэг биш. Бурхан сэтгэл хөдлөлөө барьж чадхаа болсноос болж эсвэл уур нь буцалж үүнийг гаргах ёстой болсноос болж уур хилэнгээ гаргадаг юм биш. Эсэргээр түүний уур хилэн бол зөвхт зан чанарынх нь илэрхийлэл, зөвхт зан чанарынх нь жинхэнэ илэрэл юм. Энэ нь түүний ариун мөн чанарыг бэлэгдсэн илчлэл билээ. Бурхан бол уур хилэн, мөн ямар ч зөрчлийг төвчдөггүй. Энэ нь Бурхны уур хилэн учир шалтгаануудыг ялгадаггүй. Эсвэл зарчимгүй байдаг гэсэн үг биш. Харин завхарсан хүмүүс л учир шалтгааныг ялгахгүй, зарчимгүйгээр дураараа уурладаг. Хүн байр суурьтай бол мөц, түүний хувьд сэтгэл хөдлөлөө хянахан үргэлж хэцүү болно. Иймээс сэтгэл ханамжгүй байдлаа илэрхийлж, сэтгэл хөдлөлөө гаргах тохиолдлуудыг таатайгаар шүүрэн авдаг. Өөрийн чадварыг илчилж, байр суурь, ялгамж чанар нь энгийн хүмүүсийнхээс ялгаатай гэдгийг бусдад мэдэгдэхийн тулд тэрээр ямар ч шалтгаангүйгээр байнга уурладаг. Мэдээж ямар ч байр суурьгүй завхарсан хүмүүсийн сэтгэл санаач бас байнга хяналтаа алддаг. Хувийн ашиг сонирхол нь хохирсноос болж тэд ихэвчлэн уурладаг. Өөрсдийн байр суурь, нэр хүндийг хамгаалахын тулд завхарсан хүн төрлөختөн сэтгэл хөдлөлөө үргэлж гаргаж биеэ тоосон уг чанараа илчлэх болно. Нүглийн оршин тогтнолыг хамгаалахын тулд хүн уурлаж сэтгэл хөдлөлөө гаргах ба эдгээр үйлдэл нь сэтгэл ханамжгүй байдлаа илэрхийлдэг хүний арга зам юм. Эдгээр нь бохир зүйл, залмих, далд явуулах, хүний завхрал, ёрын муугаар бэлгдэг. Үүнээс жилүүтэйгээр хүний зэрлэг санаархал хүслээр бэлгэж байдаг. Шудраг ёс, хорон муу байдалтай тэмцэлдэх үед хүн шудраг ёсны оршин тогтнолыг хамгаалахын тулд уурлахгүй. Харин ч эсэргээр шудраг ёсны хүчийг занал хийлж, хяхан хавчиж, дайрч товтлох үед хүн үл ойшоосон, зайс хийсэн, хойш суусан хандлагатай байдаг. Гэвч муу ёрын хүчтэй тулгарх үедээ хүн аялдан дагсан, мэхийж, бүхэлдсэн хандлагатай байдаг. Тиймээс хүн уурлах нь муу ёрын хүчний гарах гарц, мөн махан биетэй хүний улангассан зогсоохын аргагүй ёрын муу зам байдлын илэрхийлэл юм. Гэхдээ Бурхан уур хилэнгээ илгээх үед бүх муу ёрын хүч зогсох болно. Хүнийг хорлох бүх нүгэл зогсоно. Бурхны ажилд саад болдог дайсагнагч бүх хүч илэрхий болж тусгаарлагдан харагдана. Бурхныг эсэргүүцдэг сатаны бүх хамсаатан шийтгэгдэж үнцээрээ устгагдана. Оронд нь Бурхны ажил ямар ч саад бартаагүйгээр урагшлана. Бурхны удирдлагын төлөвлөгөө хуваарийн дагуу алхам алхмаар үргэлжлэн хөгжинэ. Бурхны сонгосон хүмүүс сатаны хөндлөнгийн оролцоо хууралтаас ангид байх болно. Бурхныг дагдаг хүмүүс амар амгалан тайван орчинд Бурхны удирдлаг болон хангамжийг эдлэн. Бурхны уур хилэн бол бүх муу ёрын хүчийг үржиж хурдан тархахаас сэргийлдэг хамгаалалт бөгөөд мөн энэ нь бүх
зөв шударга эерэг зүйлийн оршин тогтнол тархалтыг хамгаалж тэднийг хориг сүрлээс мөнхөд хамгаалдаг баталгаа билээ. Бурхан Содомыг сүрүүлсэн энэ явдал дээр та нар түүний өөр хилэнгийн мөн чанарыг харж байна уу? Түүний өөр хилэн дотор ямар нэг зүйл холилдсон уу? Бурхны өөр хилэн холцгүй цэвэр үү? Хүний үгийг ашиглан хэлбэл Бурхны өөр хилэн жинхэнэ үү? Түүний өөр хилэнгийн ард ямар нэг арга зал байдгүй? Ямар нэгэн нууц явуулга байдгүй? Хэлж болохгүй ямар нэгэн нууц байдгүй? Би та нарт нухацтайгаар, баттайгаар ингэж хэлж чадна. Бурхны өөр хилэнд хэн нэгнийг эргэлзэхэд хүргэх ямар ч зүйл байхгүй. Түүний өөр хилэн бол цэвэр, холцгүй өөр бөгөөд өөр ямар нэг санаа зорилго өвөрлдөггүй. Түүний өөр хилэнгийн шалтгаан нь цэвэр ариун, буруушааж шүүмжлэхийн аргагүй байдаг. Энэ нь түүний ариун мөн чанарын төрөлхийн илрэл, илэрхийлэл юм. Энэ бол өөр ямар ч бүтээлийн эзэмшдэггүй зүйл билээ. Энэ бол Бурхны цор ганц зөвд зан чанарын нэг хэсэг бөгөөд энэ нь бас бүтээгч болон түүний бүтээлийн тус тусын мөн чанарын хоорондох эрс тэрс ялгаа юм. Хүн бусдын нүдэн дээр эсвэл тэдний нүднээс далдуур уралдах нь хамаагүй. Хүн бүхэнд өөр өөр санаа зорилго байдаг. Магадгүй тэд өөрсдийн нэр хүндийг өсгөж байгаа. Эсвэл өөрсдийн хувийн ашиг сонирхлыг хамгаалж, өөрсдийн алдар хүндийг хадгалж, нэр нүрээ бодож байж болох юм. Зарим хүн уураа барьхаар хичээдэг байхад, зарим нь илүү түргэн зантай байдаг ба, өчүүхэн төдийж биеэ барилгүйгээр хүссэн үедээ нэн даруй уурладаг. Товчхондоо хүний уур завхарсан зан чанараас нь үүсдэг. Үүний зорилго ямар байх нь хамаагүй. Энэ нь махц усных, уг чанарынх байдаг. Энэ нь шударга ёс юм уу? Шударга бус байдалтай ямар ч хамаагүй. Учир нь хүний уг чанар болоод мөн чанарын юуч үнэнтэй зохицдаггүй. Тиймээс завхарсан хүмүүсийн уур уцаарыг Бурхны уур хилэнтэй харьцуулах ёсгүй. Сатаны завхруулсан хүний үйлдэл нь бүхэлдээ завхарлыг хадгалж хамгаалах хүслээс эхэлдэг бөгөөд завхарал дээр үндэслэлдэг. Тиймээс хэдий онлын хувьд зохистой мэт санагдж байсан ч хүний уурыг Бурхны уур хилэнтэй харьцуулж болохгүй. Бурхан уур хилэнгээ гаргах үед муу ёрийн хүчнүүд зогсож, муу ёрийн зүйлс устгагддаг байхад шударга болоод эерэг зүйлс Бурхны халамж хамгаалтыг эдэлж үргэлжлүүлэн орших боломжтой болдог. Шударга бус, сөрөг, ёрийн муу зүйлс нь шударга эерэг зүйлсийн хэвийн үйл ажиллагаа болон хөгжлийг саатуулж, үймүүлж, сүйтгдэг учраас Бурхан өөр хилэнгээ илгээдэг. Бурхны өөр хилэнгийн зорилго нь өөрийн байр суурь, ялгамж чанарыг хамгаалах явдал биш. Харин шударга, эерэг, үзэсгэлэнтэй, сайн сайхан зүйлсийн оршин тогтнолыг хамгаалж, хүний хэвийн амьдралын хууль, дэг журмыг хадгалах явдал юм. Энэ бол Бурхны өөр хилэнгийн их сурвалж билээ. Бурхны өөр хилэн бол түүний зан чанарын
тун зөхөстэй төрөлхийн жинхэн илрэл мөн. Түүний уур хилэнгийн ард ямар ч санаа зориг байдаггүй. Хуран мэхлэлт хувил данч байдаггүй. Үүнээс ч илүүтэйгээр түүний уур хилэн нь завхарсан бүх хүнд байдаг хүсэл, залмих, хором муу байдал, хүчрхийлэл, муу муухайг эсвэл өөр ямар ч зүйлийг агуулдаггүй. Бурхан өөрийн уур хилэн гэлгээхээс өмнө бүх зүйлийн мөн чанарыг аль хэдийн төв тодорхой бүрэн дүүрэн харсан бөгөөд тодорхой үнэн зөв тодорхойлолт шийдлүүдийг аль хэдийн боловсруулсан. Тиймээс Бурхны хийдэг бүх зүйлийн зориг төв тодорхой бөгөөд түүний хандлагч мөн адил юм. Тэр хайнг биш. Тэр сохор биш. Тэр түргэн зантай биш. Тэр хайхрамжгүй биш. Үүнээс ч илүүтэйгээр тэр зарчимгүй биш. Энэ бол Бурхны уур хилэнгийн бодтой тал бөгөөд Бурхны уур хилэнгийн энхүү бодтой талаас үүдэн хүмүүс хэвийн оршин тогтнох болсон юм. Бурхны уур хилэнгүүгээр хүмүүсийн амьдралын нөхцөл хэвийн бус байх байв. Шудраг, үзэсгэлэнтэй, сайн сайхан бүх зүйл устгагдж оршин тогтнохоо болох байв. Бурхны уур хилэнгүүгээр бүтээгдсэн зүйлийн оршин тогтнох хууль дэг журам эвдэгдэж эсвэл бүрэн сүйрэх байлаа. Хүнийг бүтээснээс хойш Бурхан хүн төрлөختний хэвийн оршин тогтнолыг хамгаалж хадгалахын тулд зөвд зан чанараа тасралтгүй ашигласан юм. Түүний зөвд зан чанар нь уур хилэн сүр жавхлан агуулдаг учраас бүх муу хүн зүйл эд юм болон хүн төрлөختний хэвийн оршин тогтнолыг үймүүлж хохироодаг бүх зүйл түүний уур хилэнгийн улмаас шийтгүүлж хянуулж устгагддаг. Хэдэн мянган жилийн туршид хүн төрлөختнийг үдирдах Бурхны ажлын дунд Бурхныг эсэргүүцэж сатаны хамсаатан боол мэт авирлдаг бүх төрлийн бузар муу ёрын сүнснүүдийг цохиж устгахын тулд Бурхан зөвд зан чанараа тасралтгүй ашигласаар ирсэн. Тиймээс хүнийг аврах Бурхны ажил үргэлж өөрийнх нь төлөвлөгөөний дагуу үргэлжилсэн. Өөрөөр хэлбэл Бурхны уур хилэнгийн оршин тогтнолоос болж хүн төрлөختний дундах хамгийн зөв шудраг үйлс хизээж эвдэгдээгүй. Та нар Бурхны уур хилэнгийн мөн чанарын талаар ойлголттой болсон болохоор сатаны ёрын мууг хэрхэн ялгах талаар илүү дээр ойлгодог болсон нь гарцаагүй. Сатан гаднаа инэрл журамтай мэт харагддаг ч мөн чанартаа харгисагаад ёрын муу юм. Сатан олон нийтийг мэхэлснээр нэр хүнд олж авдаг. Тэр байнга өөрийгөө зөв шудраг байдлын манлайлагч үлгэр дуурайл болгон тогтоодог. Зөв шудраг байдлыг хамгаалах талбаандор хүнд хор учруулж, хүний сүнсийг залгиж, хүнийг мэгдүүлж, хуурн мэхэлж, төрхөрхийн тулд бүх төрлийн арга барил ашигладаг. Түүний зорилго нь хүнээр ёрийн муу үйл хэрэгээ зөвшөөрүүлж, хүнийг дагуулах, мөн Бурхны эрх мэдэл дээд эрхийг эсэргүүцэхэд хүнийг өөртөө нэгтгэх явдал юм. Гэсэн ч хүн түүний залмих, хувил дан болон өөдгүй шинжүүдийг мэддэг болох үед түүгээр гишиглүүлж, түүнд хууртахыг эсвэл үргэлжлүүлэн түүнд боолчлогдохыг
түүнтэй хамт шийтгүүлж устгуулахыг хүсэхгүй байх үед Сатан урдийн ариун гэгээн чанараа өөрчилж жинхэн ёрийн муу харгас догшин муухай хэрцгий нүүр царайгаа илчлэхийн тулд хуурамч бага хуулан хайдаг. Тэр өөрийг нь дагахаас татгалздаг бүх хүнийг болон өөрийнх нь муу ёрийн хүчийг эсэргүүцдэг хүмүүсийг үгүй хийхээс өөр юу ч хүсдэггүй. Энэ үед Сатан итгэл даах хүйц боловсон дүр төрхтэй байж чадхаа бүлдэг. Харин ч хоньны арьс нөмөрсөн жинхэн муу муухай чөтгөрлөг чанар нь илчлэгддэг. Явуулгын илчлэгдэж жинхэн төрхн ил болмогц Сатан өөрсөж зэрлэг балмад занга илчилдэг. Хүмүүсийг хорлож залгих түүний хүсэл улам бүрл нэмэгдэх болно. Учир нь хүн үннийг ухаарахад тэр өөрсдөг. Ирэх чөлөө болон гэрэлд тэмүүлж өөрийнх нь шоронгоос чөлөөлөгдхийг хүссэн ирмэлцнийхэн төлөө тэрээр хүнд хатуу үс сандаг. Түүний уур хилэн ёрийн мууг хамгаалах зорилготой байдаг бөгөөд энэ нь ч бас харгас хэрцгий уг чанарынх нь жинхэнэ илрэл юм. Сатаны хийсэн бүхэн нь түүний ёрийн муу уг чанарыг харуулдаг. Хүнд сатаны хийсэн бүх ёрийн муу үйл хэрэгээс хүнийг төөрөгдүүлэн өөрийгөө дагуулах гэсэн эртний хичээл чармайлтаас нь эхлээд хүнийг ашиглаж ёрийн муу үйл хэрэгтээ татан оруулах хүртэл мөн үнэн нүүр царай нь илчлэгдэж хүн түүнийг таньж хайсны дараа хүнд өс санах хүртэл бүгд сатаны ёрийн муу мөн чанарыг илчилдэг. Сатан эерэг зүйлтэй ямар ч хамаагүй. Сатан бол бүх ёрийн муу зүйлийн их сурулж хэмээх баримтыг бүгд баталдаг. Түүний үйлдэл нэг бүр муу муухайг нь хадгалж, муу үйл хэргийг нь үргэлжлүүлж, шудраг болон эерэг зүйлсийн эсрэг явж, хүний хэвийн оршин тогтнолын хууль дэг журмыг алдагдуулдаг. Тэдгээр нь бурханд дайсгандаг ба бурхны өөр хилэн тэдгээрийг устгах болно. Сатанд өөрийн гисэн өөр хилэн байдаг боловч түүний өөр хилэн нь ёрийн муу уг чанараа гаргах арга зам юм. Сатан унтууцж улангсан уралдгийн шалтгаан нь ийм байдаг. Түүний үгээр хэлшгүй явуулга ил болсон. Түүний хувилдаан амжилт тавих нь тиймж амаргүй. Бурхныг орлож, бурхан шиг авирлах гэсэн түүний зэрлэг санаархал эрмэлзэл нь цогогдож саад учирсан. Бүх хүнийг хинах түүний зориг талаар болж хизээж биелэхгүй болсон. Бурхан өөр хилэнгээ ахин дахин гаргасан нь Сатаны хувилдан хэрэгчхийг зогсоож, сатаны муу муухай үүсэж дэлхийг тасалдуулсан. Тиймээс сатан бурхны өөр хилэнг үзэн яддаг, бас үүнээс айдаг. Бурхан өөр хилэнгээ гаргах болгондоо сатаны жигшүүрт үнэн дүр төрхийг ил болгоод зогсохгүй, мөн сатаны хорон муу сэдлийг илчилдэг. Үүний зэрэгцээ хүмүүсийн эсрэг сатаны уур хилэнгийн шалтгаан бүрмөсөн илчлэгддэг. Сатаны уур хилэн буцалх нь түүний хорон муу уг чанарын жинхэнэ илрэл, түүний явуулгын илчлэл юм. Мэдээж сатан үүрсэх болгонд энэ нь
муу ёрын зүйлсийн сүрлийг зарладаг. Энэ нь эерэг зүйлсийн хамгаалалт болон үргэлжлэлийг зарладаг бөгөөд Бурхны үүр хилэнгийн халдж болшгүй гэдгийг зарладаг. Бурхны зөвд зан чанарыг мэдхийн тулд хүн туршлага болон төсөөлөлдөө найдах ёсгүй. Чи Бурхны шүүлт гисхээлттэй тулгарх үедээ Бурхны үгэнд холц нэмэгдсэн гэж хэлэх үү? Бурхны үүр хилэнгийн ард үлгэр домог байдаг ба түүний үүр хилэн холцтой гэж чи хэлэх үү? Бурхны зан чанар бүхэлдээ зөвхт байх албагүй хэмээн хэлж түүнийг гүтгэх үү? Бурхны үйл хэрэг болгонтой харьцах үедээ чи эхлээд Бурхны зөвд зан чанарт өөр ямар ч холц байдаггүй. Энэ нь ариун агаад өөсөвгүй гэдгийг тодорхой мэдэж байх ёстой. Эдгээр үйл хэрэг нь хүмүүст өгөх Бурхны цохилт, шийтгэл, суйрлыг агуулдаг. Бурхны үйл хэрэг бүр түүний төрлөх зан чанар болон төлөвлөгөөний дагуу нарийн чанд хийгддэг. Энэ нь хүний мэдлэг, уламжлал, гүн ухааныг агуулдаггүй. Бурхны үйл хэрэг нэг бүр нь түүний зан чанар, мөн чанарын илэрхийлэл бөгөөд завхарсан хүмүүст харьяалагддаг юутай ч холбоогүй байдаг. Хүний үзлэр бол хүнд хандах Бурхны хайр, өршөөл, хүлээцтэй байдал, өөсөвгүй, холцгүй бөгөөд ариун байдаг. Гэсэн ч Бурхны хилэгнэл болон үүр хилэн мөн адил холцгүй гэдгийг хэнж мэддэггүй. Түүнчлэн Бурхан яагаад хүний халдахыг төвчдөггүйг эсвэл түүний хилэгнэл яагаад маш их байдаг тухай асуултуудыг хэнж нэгтлэн авч үзээгүй. Эсэргээр зарим хүн Бурхны үүр хилэнг завхарсан хүний үүр уцаартай андуурдаг. Тэд Бурхны үүр хилэнг завхарсан хүний улангассан үүр гэж ойлгодог. Тэд бүр Бурхны үүрийг хүний завхарсан зан чанарын төрөлхийн илрэлтэй яг адил гэж андуурн үздэг. Бурхан үүр хилэнгээ гаргах нь дургүйцлээс үүсдэг завхарсан хүний үүртэй яг адилхан гэж эндүүрэн итгэдэг. Тэрч бүхэл Бурхан үүр хилэнгээ гаргах нь түүний сэтгэл хөдлөлийн илэрхийлэл гэж эндүүрэн итгэдэг. Энэ нөхөрлийн дараа энд байгаа та нар дор бүрнэ Бурхны зөвд зан чанарын талаар буруу ойлголт, төсөөлөл, таамаглалтай байхаа болно гэж би найдаж байна. Мөн миний үгийг сонссныхоо дараа Бурхны зөвд зан чанарын үүр хилэнг зүрх сэтгэлдээ үнэхээр танин мэдэж, Бурхны үүр хилэнгийн талаарх урдийн буруу ойлголтоо хойш тавьж, Бурхны үүр хилэнгийн мөн чанарын талаарх өөрсдийн буруу ойлголт, үзэл бодлыг өөрчилж чадна гэж би найдаж байна. Түүнчлэн та нар зүрх сэтгэлдээ Бурхны зан чанарын талаар нарийн зөв тодорхойлолттой болж, Бурхны зөвд зан чанарын талаар эргэлзэхээ болж, Бурхны жинхэнэ зан чанарт хүний альва дүгнэлт юм уу төсөөллийг тулгахгүй гэж би найдаж байна. Бурхны зөвд зан чанар бол Бурхны жинхэнэ мөн чанар билээ. Энэ нь нэгэн хэвд зүтгсэн эсвэл хүний бичсэн зүйл биш. Түүний зөвд зан чанар бол түүний зөвд зан чанар бөгөөд альч бүтээлтэй ямар нэг харилцаа холбоогүй. Бурхан
өөрөө бол Бурхан өөрөө. Тэр хизээч бүтээлийн нэг хэсэг болохгүй бөгөөд бүтээгдсэн зүйлсийн дундах гишүүн болсон ч гэсэн түүний төрөлхийн зан чанар болон мөн чанар өөрчлөгдөхгүй. Тиймээс Бурхныг мэдэх нь эд юмыг мэдэхтэй адил биш. Энэ нь ямар нэг зүйлийг задлан шинжлэх явдал биш. Мөн хүнийг ойлгох явдалч биш юм. Хэрвээ хүн эд юмыг мэдэх эсвэл хүнийг ойлгох үзэл баримтлал юм уу? Арга барилаа Бурхныг мэдхэд ашиглах юм бол Бурхны талаарх мэдлэгийг олж авч хизээж чадахгүй. Бурхныг мэдэх нь туршлага эсвэл төсөөллөөс хамаардаггүй. Иймээс чи туршлага болон төсөөллөө Бурханд хизээж тулгах ёсгүй. Чиний туршлага болон төсөөлөл хичнээн ч баялаг бай. Тэдгээр нь мөн л хязгаарлагдмал юм. Үүнээс чилүүтэйгээр төсөөлөл чинь баримттай нийцдэггүй. Үнэнтэй бүрч нийцдэггүй ба. Бурхны жинхэнэ зан чанар болоод мөн чанартай таардаггүй. Бурхны мөн чанарыг ойлгохын тулд өөрийн төсөөлөлд найдах юм бол хизээж амжилтанд хүрэхгүй. Цорын ганц зам бол Бурхнаас ирдэг бүхнийг хүлээн зөвшөөрч дараа нь аажмаар туулж ойлгох явдал юм. Хамтын ажиллагаанаас чинь үүдэн үн нээр өлсөж цангаж байгаагаас чинь болж өөрийгөө үнэхээр ойлгуулж мэдүүлэхээр Бурхан чамайг гэгээрүүлэх өдөр ирнэ. Үүгээр ярианыхан энэ хэсгийг дуусгацгаая.